Hi контентчдоо, finally нэг биелэг задрахад маш ойрхон болсон байх шүү. Тэгэхээр 8 сарын 14-нд шөнийн тэг тэг цаг 8 минут 13 секундэд энэхүү бэлэг маань та бүхний маань хин нэгэнд нь очих нэ. За, одоо тэгэхээр хэдүүлээ зүгээр байгаа бэлгнүүдээ задартал бас 10,000 долларыг хэрхэн үгүй хийж болох вэ гэдгийг Sacred Lotus таалагдчих шүү. Энд ч Lotus унал бас ална өстэй. За, мэдээж эхний эднэн даралт төр бол уучлаарай өстэй юу ч өгөхгүй байхаа гэж би итгэж байгаа. Ямар ч Royal Spin би үү хоёроор унсаа. Нааг нэрээд яадаан бэ ёо. Man, what the fuck? Хаста уучлаарай. 12 мянган ашиг хусаа ичиж байгаа юм бах та. Really, boss? Тэ? Юу л вэ энэ ч та? Дахин унсан. За, одоо эргэж байгаа. Оо, GG PS3 Plus Fade. За, 25 мянга болцсон. 15 мянган ашигтай явж байгаа. Хариучтэй. За, одоо болно гэж байгаа юм болов уу? Тэгж яах шиг байна те, бас арайч ингэж бас сүрүүлж болохгүй хаа л гэж. За, хэдүүлээ энийг нэг 17 8 мянга болтол дарчилт тиймст дахиад ёндоо авах юм бол амар хусах юм бил те. Роялтчих юм билүү те. Роялаас ерөөсө ганц л унахад амар ашиг болж байгаа л доо. Тэгэд хоёроороо унаад байна гэдэг чинь бол тэгэл аимшигын аимшиг болж байна л гэсэн үг. Энийг одоо гэхдээ бараг шууд зүрхэлсэн дээр үлгүүдээ те. Яг над шиг бол одоо ингэж хизээч дарна гэж байхгүй шүү дээ. Манай хэд бол ерөөсөө юу гэдэг дараа л юм унгаалаа хожлоо, баярлаа, баяртай. За, ингээ бараг буцаад 25 мянга руу очиж гин үү. Ч одоо 17 8 мянга руу хэдүүлээ буух нь уу? Хүчиг юм да те. Гэтэ энэ бол Sacred Lotus бас гоё шүү. Надад бол таалагдчих байна үнэхээр. Бүр жинхэнэ case чи юм шиг санагдчих байна. За. Одоо бидэнд юу гэж гайхшруулах вэ, те? Оо. Guys, сэдвүүдээ буухгүй нэ ер нь. Сүрийг бол нэг л арга байна. Магадгүй Joker дээ, тэ? Тэгэхгүй бол ер нь сүрхээргүй шинжтэй биш үү? За. Контент штэ, тэ? Йой. 9300. Энэ бол гэхдээ зүгээр сүрх байх. Би тэгж бодож байна. За, тэглгүй яах вэ? За, гэхдээ л still 11 мянган ашигтай. Хэдүүлээ зүгээр 10 мянга дээр буцаа очиж илт. Яадаг те. Хоп. Шүтээ. Шүтээ. Уучлаарай нэрэ. Шүтээ. Үнэхээр очсонгүй нэрэ. Instant. Уучлаарай, 25 мянган ашиг. Юу гэсэн үг юм бэ, залуус? За, энийг нэг юуруу хийчих барах нь. Ээ, 9 гэж штэ. За, 9 9 9 жим хийгээ яах вэ те? Ер нь бол за бэлэн байгаа бэлгнүүдийн хувьд бол нэг иймэрхүү бэлгнүүд бэлэн байна, guys. Нэлээд бэлэг бэлэн байна. Эхнээсээ задарч байна. За, одоо энэ бол бас дөхөж явсан болов уу гэж би бодож байна. Хамгийн сүүлд 7 сарын 17. Яагаад ингэж байгаа вэ гэхээр би ер нь бол идэвхтэй бичлэг хийгээг бас нэлээд удацсан. Тэгээ тэрнтэй бас холбоотой хаа гэж бодож байна. Тэгээ хооштой бол идэвхтэй бичлэгнүүд маань ороо явах юм шүү, маргаах.